Мөнөө бидэн агын үндэстний музейдэг эшхад аргагүй их баян алтан жас тэвзэ фондог эшмнэ их баян. Жишээ нь нэхэн экспозицнууд гэж экспонатууд нэ олон гоё хэхэн урд нь жишээ нь бид их бүлтөө нэхэн их үлгэршин байна байна гэж. Энэ л ийм зон их хэхэн их мэдэстэй их бүрх шадвартай угайнгаа гол тэрню тагаянга өндөр наадны сулуулжы егерсого дундун хуулга булту хүнду хушаражлай хуулор булту сугларжы егерсого ийм хүнөө өндөр наатай хүнөө урирдаг байх байна л да. Тэр хүний их өөрөнгөө тэгтээ энэ хүмнэрээ өдөр хүнийгээ тогтонгүйгээр бүхий үлгэр, домог, түүрэх, бурят ардын дуунуудыг гүйцэтгэх ийгшил тийхэд телевизор, радио гэж байгаагүй юм да. Тэгэхэд энэ л ийм л үлгэршидэ хайгаар л мөнөө ёс заншил гэшмнэ цаашаа дамжижил байна гэж хэлэхэд болно. Тэгээд хүний энэ гоё хувцас амдууд бурят ёстой гоё хайхан хувцас амджид гартаа хүн зуны хонирхуулахын төлөө гартаа урдны бурят хөгжмээ зэмсэг морин хуур гэж барьжил гоё хайхан хөөрөөгөө өдөр хүнийгээ хөөржил ийгжил байдаг байх юм байна л да үлгэршид гэшмнэ..